Залуус дүүнартай хандан захих үг. Чоймлын болд. Тоон дөшөж чадахгүй, товч зангидж мэдэхгүй. Уламжлал ёсон адалсан, ухаалаг утсанд шүтсэн. Залуус та нартай хандан захиж хэлэх үг байна. Элен зүгдийн үеэсээ эсхий гэрт амьдарч, эрхэс сод гаргийг эрхшээж тондан гаргамтсан. Монгол ах байгаа залуус минь мэдэж байх учиртай юм шүү. Гэр барьж сураагүй, гэдэс арилгаж үзээгүй, туурга дээвэр өргөөгүй, тулханд гал өрдөөгүй. Орчин цагийн охид хөвгүүд минь одооноос эхлэн хичээгээрэй. Өв соёл Монгол ах байгаа өөрсдөө бид нар уламжлахгүй бол харь орны хазгай хилтэнгүйд хайр найргүй устгах болно. Ахуй соёл уламжлалан авч үлдээ Монгол залуусаа. Ерөөл хараалан ялгадаггүй, 9 үеийн судалдаггүй. Ургийн бичгийн хөтөлдөггүй, ураг төрлөн таньдаггүй. Биеэр чэжэн дэлгсэн бичлэхэн бодолтой нөхдүүтэй. Өглөж дуулахтан өгөн хяна үндэс язгуурын дээдсэн судал, ургийн бичгээ өвлүүлэн хөтөл, удам угсаагаан урин танилцсан. Элгэн саднаа дээдлэн хүндэлж, их нутгаан хайрлаж амьдраарай. Цэргийн голов хаагаагүй, цээж дашаа шовтон, царил хурз бариагүй, цагаан гартай болборой. Эрэгтэй гэхэд хэцүүхэн, эмэгтэйлэг төрхөн залуусаа. Эр цэргийн албаа нэр төртэй хаагаад, эх орныхон хөгжилд нэмэр тустай оролцоод, алд биеийн чирэгжүүлэн харахж бирдаж яваарай. Шартаж хордохыг тоохгүй, шар ариг шимсэн, уушиг чэжин хайрлахгүй, утаа тамхи зуулсан. Орой өдөж сэлгүүцэх охид бүсгүйчүүд та нар арх дарсыг тойрч аахтай цайгаан очин хот томхийг хайж хоолой уушгин цэвэршүүлэн өдөж шорой бүрийг үргэлж гэрээхэндээ зориулаарай. Нойр хоолыг ихэн тавилгүй ном эрдэмт шамдан суралцаад уламжлал ёсон уландан гიშгэлгүй ухаанд буурлынхаа үгийг сонсоод залгамж хойчин залуус та нар заавал нэгийг тунгаан бодоорой.